Тань Батхүү дээр цэргийн баярын мэндийг хүргэе гэж гэргий болон таван хүүхдээс нь гэсэн хүндэтгэл илгээсэн нэг зориулгаар залгаж байна. Мөн үү? За сайн байна уу? Сайхан хурж иж байна уу? За Батхүү мөн үү? За Батхүүдийн юуны өмнө Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэг түвшин үүсэн байгуулагчны түүхэн ярвалдарт 104 жилийн галзагтай халуун баярын мэндийг хүргье. За гэнтийн бэлэг сэтгэлийн бэлэг утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За ханагар сайхан өвөөгийн баяр, халамжит дулаан аавуудын баяр, хатан зэрэгт эрчүүдийн баяр, хайр булаасан залуусын баяр, хатуу хоровогийн номон таавайг, халамжит бүсгүйн хайр нь таавайг, энхрийн үрсийн баграл нь таавайг, энэ улсынхан эзэн нь таавайг, эрхэмдэл багаргал үргэлж биднийхэн төлөө тууштай тэмцэж зүтгэдэг, эрхэм багаргал минь чамдан зөндөн ихээр хайртай юм шүү. Чи минь эрүүлэн саруул сайхан байж, эрхэм сайхан ханы минь хүсэл бүхэн сансан бүхэн сэтгэжлэн мэдэж байхын сайхан ерөөлийг өргөе. Чамааран гэр бүл чинь маш ихээр бахархдаг шүү. Хайртай шүү хандаа гэж хүндэтгсэн гэргийгээс нь мөн эрхэм сайхан амьдралын бахархал аавда хайртай шүү ааваараа дандаа бахархаж явдаг шүү ааваа гэж таван сайхан үрээсэн гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та хайртай гэргийдээ болон өргөжлөл таван сайхан үрдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг мөчөд сонсъё. За тэгэлгүй яах вэ? Тэгээд эрхэм сайхан хандаа нэгэн сайхан дуун цацлыг зориулсан байна шүү. Та минь уцаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За хайртай хандаа эр цэргийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү бид 6-аас нь олсон жарга хувь тавилангаар онгор чамтайгаан бий учирсан. Хоёр мэндийн ижилдэн дассаар хосвогон шиг амьдралыг уралсан. Төрдөшгүй чаг нурундан үүрсэн төшиг тулгуур болсон хань минь. Нэгэн биений минь нөгөө тал нэгэн насны үнэн чхан чамдаа дэндүү ихээр хайртай. Таамын цэцэгтэй талдаа таваар нэг л өнжмөрөө тайван амгалан чинийхээ танил үнэрт хорогдмороо аргамаг хүсгийн хатраанда ардын дугай дуулмаараа ариун мөнхийн хайрандаа амраг чамаагаа хайрламаараа аргамаг хүсгийн хатраанда ардын дугай дуулмаараа ариун мөнхийн хайрандаа амраг чамаагаа хайрламаараа. Уйлс цэцэглэх нутагта ураа тамгалж үлдмээрээ Ботолд өнждөг чамайгаа бусдаас илүү хайрламаараа Армаг хүлгийн хатраанда ардын дугай дуулмаараа Ариун мөнхийн хайрандаа амраг чамайгаа хайрламаараа Армаг хүлгийн хатраанда ардын дугай дуулмаараа Ариун мөнхийн хайрандаа амраг чамайгаа хайрламаараа. Өвгдөөс өвлсөн голомтон өнөр болгож өсөглөө. Өнө мөнхийг хаж үчээр хамтаа залбирлаа. Өөрд үеийн үед санах гэж нэгэн зүрхэнд дуусчглаа. Өөрд хамтдаа орших гэж нэгдмэн сүнстэй болжглоо. Хань минь чи яасан их дүшиг вэ? Намрын шувуудын жимээр насаан зөөж хосоллоо. Нандин сайхан үрсэн орчлон төдөлж уйслаа. Найман зүгийн салхинаас вэйсэн нөмөржин илжилтлээ. Нар зулсан талдан айлын дайтад өгөнлөө. Хань минь чи яасан их дүшиг вэ? Зөрүүд хорвог зөөлөд зөндөн удаан ханислаа. Зөөлөн энэр дэвсэ зүүтэндэн хүрдэл нэгдлээ. Зөв бүрүүгэн жимээр зүсэн ижил сүүл жалгалаа. Зэн сэвнгон таалцаж зөвхөн хоёулаа амьдралаа. Хань минь чи яасан их дүшиг вэ? Хань минь хайр минь халуун зүрхний уярд хамгал амьдралын бахаргал чамдаа хязгааргүй ихээр хайртай юм шүү. Гэр бүл нь эр цэргийн баярын мэндийг аавда хандан өргөн дэвшүүлээ мэндчилээ. Зэргэн анхлах нутагта зэрэглээ зүсээд очимоороо заяа нийцсэн чамайгаа завсруугүй хайрламаараа арган хүлгийн хатраанда ардын дулмаараа ариун хайранда амраг чамайгаа хайрламаараа арган хүлгийн хатраанда ардын дулмаараа ариун хайранда амраг чамайгаа хайрламаараа ариун хайранда амраг чамайгаа хайрламаараа. За амьдралд нь аз жаргал ивэл өрөөл гэр бүлд нь гэгэн сайхан бүхнийг эргэмлэн хүсье. Ажил үйлсэд нь амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа баяртай. За баярлалаа, маш их баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн барьсан гэргийд нь болон гэгэлэг өрсдөн гэгэн эрхэм ертөнцийн дэгш сайхан жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье.